Өдөрт амралтын өдрийг айдвартай сайхан өнгөрүүлж байна уу? Ташны таас тавтай морил энэ цагт Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Шмөх хат оролцож байгаамаа танд энэ брэнд хүргэе. Тэгэхээр ажилтаа орлоготой Монгол залуус хөтөлбөрийг хэрэгжүүлэх нэлээдгүй хугацаа өнгөрлөөлдөө. Энэ хугацаанд нийтдээ хичнээн залуучуудыг ямар ажлын байранд зуучлав? Ямар ажлын байранд одоо оруулж өгөө? Тэгэхээр ажлын байр бол маш их олон юм. Тэгээд ерөнхийдөө нь бол англиад үзэх юм бол бид нэр банкны ажлын байр, төв ажлын байр. За тэгээд цагийн ажил гэсэн гурван одоо сегмент тувааж бол үзэж байгаа. Тэгээд нийт одоо нодлон 7 сарын 1-нд манай залууч төлбөрийн төвөрч байгуулагдсанаас хойш бол одоогийн байдлаар бол нэг 10 гаруй мянган залуучуудыг бол ажил зуучилсан байна. Тэгээд бүтэн жилийн хугацаанд. За ажил орлоготой Монгол залуу хөтөлбөр бол ажил орлоготой Монгол хөтөлбөрийн одоо дэд хөтөлбөр болж залуучуудад одоо ажлын байр олгох, за дээрэс нь ажлын дадлага олгох, дээрэс нь орлоготой болгох гэсэн ийм одоо гол зорилгуудыг явуулсан энэ хөтөлбөр нөдлөн жилээс бол хэрэгжиж эхэлсэн байж байгаа. За нөдлөн жил бол бид нэг 3000 гаруй залуучуудыг энэ хөтөлбөрт хамруулж бол цоны хугацаанд бол явуулсан. За 1300 гаруй одоо залуучууд 330 сум заах нөдлөн баяулгад шүлхээ гараад тэнд бол ажиллаж чадаагүй. За босод бүх сумдуудад бол 4-4 залуу 4 мөрх баг болоод сумдуудад бол очиж ажилласан. Тэгээ энэ залуучууд бол эрүүл мэнд, боловсрол, эрүүл мэнд, англи хэл, мэдээлэл зүй. За тэгээд бизнесийн чиглэлээр одоо сумын залуучууд, за сумын яхамдууд, за тэгээд хүүхдүүдэд бол одоо олон талт ингээд ажлуудыг бол зохион байгуулсан байж байгаа. Энэ жил бас эргээд 4 мөрх багийнхан маань явна. За багуудын залуучууд маань бол солигдож байгаа. Гэхдээ агуулга нь улам баяжаад бүтэн сарын хугацаанд одоо жишээ нь ухаалаг төр сумаас гэдэг өөрөлд сумынхаа төсвийг зохиоход иргэд хэрхэн оролцож байгаа юм бэ гэдэг агуулгаар нэг өдрийн лекц одоо бүх сумын иргэдэд хийх. За залуучуудад болохоор одоо хэрхэн одоо спиртлэг спортлог байх уу тий. За төрийн албаачдад болохоор яаж авилга авахгүй өгөхгүй байж ажиллаа хийх үү тий. Гэхмэчлэн гэр ингээд өөрөлд бүх чиглэлийн одоо 10 гаруй модуулыг одоо бүтэн сарын хугацаанд бол сумынхаа иргэдэд бол заах юм. Тэгэхээр сумын иргэд гэдэг дотор бол ахмадууд ч орж байгаа, хүүхдүүд ч орж байгаа, бас залуучууд орж байгаа. За иргэд энэ жил хаврын өдөр малчтын зөвлөгөө хийсэн. Иргэд сум болгон дээрх одоо малчин залуучуудтайгаа бас уулзах уулзалтуудыг манай энэ залуучууд бас хийнэ. За дээрэс нь засгийн газрын одоо шинчилж хийдийгээд арга хэмжээ өгдөг. Өөрөлд шинчилэлд одоо залуучууд дуу хоолойгоо нэгтгдэг. За шинжлэх ухааны тул залуучууд бас юу хийж өөрсдөө чадах уу гэдэг зүйлүүдэд бол сум суман дээрээ бид бас үцхийн өөрөлд сумаас шинжилж хийдэг гэдэг энэ одоо арга хэмжээг сум болгон дээр хийнэ. За дээрэс нь бас залуучуудын айлчлалын корпорац байгуулагдсан. Тэгээ Монгол орно одоо Монгол орны үлдээе гэдэг өрөөндөр бид нар бас сум болгонд аялал жуулчлалын маршрутуудыг бол хийж байгаа. За дээрэс нь сумууд аймаг дээрээ нийлээд бас ямар одоо маршрут байж болох юм, бүсээрээ ямар маршрут байж болох юм. Тэрүүгээр залуучууд хэрхэн аялж болох юм бэ гэдэг зүйлийг бол манай суманд очиж байгаа залуучууд маань тодорхойлж ирэх юм. Гэх мэтлэн дээр үйлдэл нэг суман дээр байж байгаа асуудлуудыг суман дээр байж байгаа одоо залуучуудын одоо хүсэлт, тий залуучуудын амьдралд хэрэгтэй олон ажлуудыг бол манай энэ дөрөнгөрх багийнхан одоо зохион байгуулалтаар хангаж оролцоог нь бүрдүүлж нэгдүүлж одоо ингэж хийх юм л одоо ажил байгаа. Тий. Сая бас өнгөрсөн хавар оюутнууд руу чиглэсэн бас хэд хэдэн ажлуудыг хийсэн. Тэрний нэг нь бол оюутнуудыг бас ажилтаа болгох, дадлаг хэлгэх, ажлын байран дээр одоо гарахаас нь өмнө за суралцах хугацаанд бас мэрэгчлээ дэвшлүүлэх ийм ажлуудыг хийжсэн. Энийний үр дүн хэр байна? Одоо энэ одоо хөтөлбөрийн маань нэг хэсэг бол ажлын гараа гэдэг төсөл байгаа. Одоо залуучууд маань ажлаас сургууль төгсөөд дөнгөж гарч ирэхэд туршлагатай байхыг шаарддаг шүү дээ. Тэгэхээр өөрөлд энэ ажлын гараа төсөлд хамрагдаж өөрөлд тухайн одоо ажиллах салбартаа тухайн очиж ажиллах үйлдвэртээ очиж ингэж ажиллаж байгаа. Нөгөө бид нар бол нэг 700 орчим залуучуудыг яг энэ чиглэлээр бас энэ жил бол тэр тоог бол нэг 1000 болгосон. Тэгэхээр нөгөө бол жишээ нь Уулуурхан ангийнхан гэхдээ Эрдэнэтэд, Багнуурт гэх мэтлэнгэр ингэж очиж одоо залуучуудын бүтээн байгуулалтын гавшгай баргаад болж ингэж л ажиллаж исэн. Тэгэд нодлон ажиллаж исэн залуучуудаас ихэд Эрдэнэт үйлдвэрхэтэл хоёрын одоо энэ жил дахиж аавна. Тэгээд төгсөнгүүтэл нь одоо сургана. За дээрэсн сургалтын төлбөрийг бид нар өгөн гэх мэтлэнгэр ингэж өөрөлд
залуу мэргэжлэхнүүд сурч явах хугацаанд тахинд үтсэн онлын мэдлэгээ газар дээр баталгаажуулаад эргээд яг жинхэнэ өөрөөрлөл ажиллах хөдөлмөрийнхөө фронт дээр өөрөөрхөө одоо тэ дадлага өөрөөрхөө одоо олж авах мэдлийн хүрээ тэр бүх зүйлүүдэд зөв тодорхойлж авч байгаа ийм л ажил болж байгаа. Эргээд эндээс сайн инженерүүд, сайн мэрэгжилтнүүд гарах үндсээрэл бүрдэж өгч байгаа. Байгууллага аж ахуйн нэгжийн хувьд яг өөрсдийнхөө хэрэгцээтэй байгаа ажлын байранд танаас захиалга өгч гэнэ үү? Яг тэр журмаар нь танах одоо хүмүүстэй зуучилж. Эхнээсээ ингээл шинэ нисхийн бүтээн байгуулалтанд орж байгаа компаниуд маш их олон залуучуудыг авч байна. За дээр нь одоо зам барилгын ажил хийж байгаа компаниуд манас энэ залуучуудыг л авч байна. За гэх мэтлэнгээр өөрөлдөл одоо бүтээн байгуулалт хийж байгаа бүхэл л компаниуд бол энэ залуучуудыг л авч ажиллаж болно. Тэгээд бүтэн сарын хугацаанд ажиллаулна. Засгийн газрын зүгээс бол 200 сая төгрөгийн дэмжлэг бол тэр залуучуудад бол өгч байгаа. Нөгөө талдаа бол залуучууд бол тэнд дадлах хийж байгаа гэдэг агуулгаараа бол илүү одоо хөдөлмөр хамгааллаа хангах, за байр хоолыг хангахын тохиолдолд бол залуучууд бол явахд бэлэн байгаа. Тэгээ маш их олон залуучууд манай дээр бүртгүүлсэн байна. Компаниуд маань бас харьцангуй мэдээлэл бага сонсоод ах шиг байна. Гэхдээ бол ирсэн одоо захиалгаар орж ирж байгаа ажлын байр болгон дээр бол бид нэр залуучуудыг сонголттойгоор ингэж өгч байгаа. Ангиар нь, тэгээ багаар нь, бригадаар нь ингэ сонголттой бол өгч чадж байгаа. Компаниуд маань бол одоо өнөө маргашгүй залуучтай холбоон дээр очиод, бирж дээр очиод бүртгүүлэхэд бол шууд тэр залуучуудыг авч ажилуулах юм боломж бол байгаа. Бирж гэдэг ярьсных бас залуучуудын хөлмрийн бирж бас саяхан одоо байгууллагад бас нэг удаагүй байна тийм яг жил болж байна. Тэгэхээр энэ биржийн үйл явц ер нь ямар хөө явж байна? Залуучууд ер нь хэр мэдээлэлтэйгээр очиж байна? Яг уу залуучтай холбоо бол одоо тийм төсөв мөнгөтэй байгууллага биш та. Тэгэхээр залуучтай одоо холбооны бүхэл зар мэдээлэл бүх юмнууд бол сошиал ертөнцөөр явдаг. Эргээд нөгөө ажилгүй байгаа залуучууд ажил хайж байгаа, цагийн ажил хайж байгаа, банкны ажил, түр ажил хайж байгаа залуучууд манд бас л сошиал ертөнцид байдаг. Тийм учраас бас тэр болгон үзэгчдэд бол мэдрэгдэхгүй гэж магадгүй. Сошиал ертөнцтэй бол одоо ямар ч байсан уулзраа болоод ажиллаа олоод ажил дээр очихдаг тий. Эргээд бас тухайн ажлын байран дээр байж байгаа хүмүүс нь ч гэсэн тэр сошиал ертөнцид манай хайгууд дээрээс одоо ажилт нь олоод авчдаг юм жишэг бол тогтож чадлаа тий. Тэгэхээр сошиал ертөнц гэснийх бас сошиал ертөнц рүү орч чадахгүй байгаас хэсэг бүлэг залуучууд байгаа. Ялангуяа одоо амжиргааны түвшин доогуур ялангуяа тийм ийм залуучууд ажил хийх гэсэн хүсэл байгаа боловч хаанаас мэдээллийг олж хаанаас авахаа мэдэхгүй. Энэ залуучууд руу хандсан дараагийн ажлуудыг хийх үү? Энэ жил бид нэр яг наад дээр чинь дүгнэлт хийгээд 70,000 ажлын байрыг дан орон нутгад хуваарилсан. Өөрөлдөл сум аймагт хуваарилсан. Тэгээд 70,000 ажлын байрыг тухайн одоо суман дээр байж байгаа хөдөлмөрийн асуудал эрхэлсэн мэрэгжилтэн. За аймаг дээр бол хөдөлмөрийн эхлэлтээс аймагын залуучтай холбоо, сумын залуучтай холбоо хамтраад тэр 70,000-ыг одоо нийт 330 суманд бол хуваарилж байгаа. Өөрөөр хэлбэл тэр хэсэг нь бол илүү орон нутагт байгаа ажилгүй залуучуудад зориулсан хэсэг. Тэгэхээр одоо 100,000-ын 70,000 тийшээ явж байгаа гэхээр бол өөрөөр хэлбэл үндсэндээ 3/2 нь бол яг орон нутгад байгаа ажилгүй залуучууд руу чиглэсэн ийм л одоо хөтөлбөр болж хувирсантэй. Тэгэхээр энэ жилийн хувьдас ажилтаа орлоготой болгож байгаа залуучуудын хатхог нэмнэ гэсэн зорилтыг тавьж байсан. Яг одоогийн байдлаар яг хэдийн хэрэг хэмжээний тоонд хүрчихэд байна. Цаашдаа энэ жилдээ багтаагаад яг хэд болох вэ? Хөдлөн бол засгийн газрын дэмжлэгтэй хийсэн одоо хэсэг нь бол 3,000 байсан. Энэ жил бол бид 10,000 болгож чадсан. Тэгэхээр өөрөлдөл бид 7,000-аар нэмж чадсан гэсэн үг тийм. Тийм учраас бол одоо дэмжлэгтэй хэсэг нь бол 100,000 болчихсон. За нөгөө банкын одоо ажил хайгч дээр цоочлогдж байгаа үед нь бол энэс бол нэг дор хаяж 3 дахин их бол гарна гэсэн юм дүр зураг бол харагдаж байгаа. Тэгэхээр залуучуудын холбооны хувьдас Монгол Улсын хөдөлмөрийн бирж гэж бас нэг том байгууллага байдаг. Энэ биржтэй бас хамтран ажиллах юм ажлуудыг хийж байгаа болов. Энэ бол ерөөсөө банкын хамт ажиллагаатай байж байгаа. Дээр нь хөдөлмөр одоо зуучлалын одоо төв гэж бас байгаа. Тэгээд тэр хөдөлмөр зуучлалын төв бол ажлын байрны захиалгыг бас компаниудаас олж авчрах тэр ажлыг бас хариуцж ингэж хийж байгаа. Тэм учраас өөрөөрлөл хөдөлмөрийн амны харьяа одоо гол гол агентлаг гол гол төвүүдтэй бол бид нэгт хамтарч ажиллаж байгаа. Яг тэгэхээр ажлын байр гэдэг нь их үнцэнтэй зүйл. Тэгээд энэ үнцэнтэй зүйлийг өөрөөрлөл олж авна гэдэг бол төрийнч бас
залуучуудаа ажил зуршлах зүйл байгуулгын хувьд ч гэсэн бас адилхан нэг зөвлөлт. Тийм учраас бид нар өнөөдрийн хувьд бол зорилгоо нэгтгэсэн. А эргээд дунд нь ямар нэг хүн сурталгүй, дунд нь ямар нэг зардал чиргэдлгүйгээр одоо ажил олгогч ажлын хайгч хоёрыгоо холбож өг. Энэ ажлыг л өдөр хамтарч хийж байна. Тэгэхээр залуучуудын хувьд бас ялангуяа дөнгөж их сургууль руу ирсэн орох гэж байгаа одоо мэрэгчлээ сонгох гэж байгаа хүмүүсийн хувьд яг өнөөдөр зах зээл дээр ямар мэрэгжил илүү их хэрэгцээтэй илүү их хэрэгцээтэй байгаа вэ гэдгээ сайн мэддэггүй юм шиг санагддаг. Энэ тал дээр бас залуучуудын холбоо нэгэнт бас залуучуудыг ажилтаа орлоготой болгоё гэж байгаа л суур судалгаа бас хийх ёстой юм шиг харагддаг. Энэ дээр ямар хэрэглэлд хийж байна? Яг суур судалгааны хувьд бол бид хэд хэдэн чиглэлээр ажлууд явуулж байгаа. Гэхдээ бас судалгааны компаниуд маань бас сайн төлөвшөөгөөс болоод бас алдаа гарч байгаа юмнууд бол их байгаа. Тийм учраас бид нар бол одоо илүү нөгөө марчилсан, илүү нөгөө фокуслсан тийм одоо судалгаанууд дээр үнэлж ажлуудаа бол явуулж байгаа. Дээрээс нь манай сумын залуучдын холбоонууд маш сайн идэвхжиж байна. Суман дээр гурван тоог бол ерөөсөө яс гарга гэдэг үүрэг чиглэл бид нар байнга өгдөг. Танай дээр ажилгүй залуу хэд байна? Энэ тоог бол яс гарга. За дээр нь арх хүч байгаа залуу хэд байгаа тий. За орон сууцгүй өөрөлд орон байрны асуудалтай залуу хэд байна? Энэ гурван тоог л ерөөсөө альт сумын дарга одоо залуучдын холбооны өдөртөх албан тушаалтаа очиход л шууд эхэлж одоо рапорт өгдөг ийм жишгүүд бид нар оруулж яана л да. Тэгэд энэ тоогоо өсч гинүү буурч гинүү гэдэг дээр ерөөсөө яс ажилтдаг ийм л жишг рүү оруулж байгаа. Тэгэхээр ирэх жил одоо суман дээр ирэх жоо хөрөнгө оруулалтын ажлуу суман дээр ирэх жоо одоо бусад ингээд ажлууд тэр ажлын байрыг одоо яаж нэмэх юм бэ? За дээр нь эргээд нөгөө суман дээр байж байгаа архиггүй залуучуудаас хідэн архинасаа гарч ба хин архинд орч боо гэх мэт ингээд тулж ажилдаг болж. Тэгэхээр бол бид нар 2-3 жилийн хугацаанд бол олон зүйл рүү савчаад байхгүй. Юу ч энэ гурван асуудлыг л нэлээд тойрч мүлжиж юм да. Тэгэхээр залуучуудын хувьд бас арх уух шалтгааныг нь бас тодорхойлох хэрэгтэй юм шиг тийм ээ. Яагаад яв? Тэр бол хамгийн том шалтгаан бол ажилгүй байгаа. А тэрнээс гадна бас ажлын байр олдохгүй байх тохиолдол бас байгаа штэ. Өөрөө одоо мэрэгжил нь зөрөөд өгдөг. Яг өөрийнхөө мэрэгжлээр ажиллах хэрэг яг тэр мэрэгжил таарсан ажлын байр олдохгүй байх тохиолдол бас их байгаа даа. Энэ дээр бас судалж үзв. Яг залуучуудыг нэг сэргээж өгдөг, залуучуудыг сэтэлжүүлж өгдөг. За эргээд нийлүүлээд одоо баг болгоод баригад болгоод ингээд явуулчихдаг. Тэр тогтолцоо маань бол одоо сүүлийн 20 жил ажиллаж чадаагүй. Тэгэхээр залуучууд ажил олоогүй бол чи сурч чадаагүй бол чи ер нь өөрөө олохгүй л байвал одоо чиний хох гэдэг ийм л юм явж ялла шүү дээ. А яг сүүлийн нэг 2 жил бид нар залуу хүн болгоноо очиж нэг тогшоод хөөе залуу сэр асаа чи хөдлөх юм бол юмд хүрэн шүү нийлээд хөдлөө аливаа өнө чи ингэдэнд гэдэг аливаа хоёлаа нийлээд үзье гэдэг нэг ийм сэтгэлгээ бид нар орон нутгаар руу маш сайн явуулж байгаа. Энэ бас энэ шунын залуус төсөлч гэсэн их үр дүн өгч байгаа. Тийм учраас өөрөө л бид нар тэр залуучуудаа тоолоод наан цаан уугаад ингээд яваад байгаа нэг учиртай байна. Тийм учраас ерөөсөө залуучуудаа зүгээр гэртег хийж байгаа бол энэ телевиз үзэл сууж байгаа бол зүгээр гарч ирээд залуучдын байгууллага дээр ирээ. Тэгээд энд нийлэх юм бол бид нар зөндөө олон зүйлийг үл хийх боломж байна. Нэгдэж чадж гэнэ гэх юм бол бид нарыг одоо хүлээж авах маш их болон компаниуд, маш их болон одоо бизнес эрхлэгч нар бол байж. Адилхан гэхдээ замын компаниуд дээр очиод ажиллаж байхад дандаа нэг нэгээр нь түүж ажилт авдаг. Тэгэхээр баригад аваачаад өгөхөд бол хамаагүй хариуцлагатай сайхан ажиллаж байгаа байхгүй. Өөрөлд баригадаар очиж байгаа хүмүүс чинь ажил баригадынхаа нэр хүндийг бодно. За эргээд баригад мэдлсэн тийм баригад болж байгаа залуучуудынхаа өмнө хариуцлага хүлээ. Техничлэнгээр өөрөлд жинхэнэ одоо хүнийг хүн болох тийм л зүйлийг үл хийгээд байгаа юм л та. Тэгэхээр энэ бүх ажлыг төр хийдгүү гэсэн юм бэ? Энэ бүх ажлыг ээж аауд одоо хийдгүү гэсэн юм бэ? Сургууль бас хийж чадхаа болцсон юм байна. Тэгэхээр өөрөлд залуучдын байгууллага энэ орон зам дээр л орж ирж ажиллаж байгаа тийм. Тэгэхээр залуучуудын байгууллагын хувьд эхний ээлжинд ажилтаа орлоготой болгоё. Дараагийн ээлжинд бас залуучуудын мэрэгжлийг дэвшүүлэх, мэрэгшүүлэх, илүү бүр наривчлсан ийм ажлуудыг хийх байх гэж харж байна. Ямар ажлуудыг төлөвлөж байна? Ер нь бол мэрэгшүүлэх тэр одоо тогтолцоо нь бүрдсэн шүү дээ. Одоо мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, за ихтэй сургуулиуд гэх тэр тогтолцоо бол харьцангуй бүрдсэн. А энэ тогтолцоог харин чанаржуулах асуудал бол байгаа. Энийг бол одоо боно боловсролын асуудал хариуцсан хүмүүс бол хийх ёстой. А нэг чухал зүйл байгаа. Одоо ажлын үнэлэмжийн асуудал байгаа. Ажлын үнэлэмж.
Тэгэхээр үнэлэмжийг хэмж хэмжүүрүүл өнөөдөр дандаа одоо сараар явж байгаа. Тэгэхээр өөрөлд бүх юмний хурд дандаа сар руу шилжиж байгаа байхгүй. Бид нар одоо энийг хөдөлмөрийн яамд нодин жил санал болгосон. Ерөөсөө бүх хөдөлмөрийн үнэлэмжийг цаг руу шилжүүлж өгөөч. Цаг руу шилжүүлж өгөөч. Өөрөлд цагаар цалингаа авчдаг, цагаар үнэлэмжээ бодуулчдаг ийм л тогтолцоо одоо манайд хэрэгтэй байна. Тэгэх юм бол бидний хөгжил цагаар хэмжигдэж эхлэх гээд байгаа байхгүй. Нөгөө талаар маш их олон потенциалны залуучууд байгаа. Тэгтэл жишээ нь тэдний төрийн албанд нэг 8 цаг ажиллачаал 8 цагаас бусад нь бол одоо хөдөлмөр зөв үнэлүүлээд одоо нийгмийн даатгалынхаа төвтөдөөр бичүүлээд ингээд өөрөлд орлого олох боломжийг хааж штт. Жишээ нь энэ үл жишээ нь буруу хөл. Тэм учраас энийг ч гэсэн хурдан зэгцэл эсвэл төрийнхөө албаны хурдан цомхон болох. Тэ? А нөгөө талд нь бизнесийн компаниудад ажиллаж байгаа залуучууд байгаа. Өдрийн 8 цагаар цалин бодогчдөг, хойшоо сумж ажиллаад байдаг нэмэлт одоо орлого юунууд нь байдаг. Илүү цагууд нь байдаг. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг одоо цагаар хэмждэг болчих юм бол маш их олон асуудлуудыг бол шийтгэх гээд байгаа. Тэгэхээр компанич бай, улсч бай, нэг иргэнч бай өртгийг бол үргэлж төлж яадаг. Тэгэхээр өнөөдөр өртгийг баг төлөөд байгаа юм шиг эсвэл одоо цалин хэмнээд байгаа юм шиг юм харагдаад байгаа боловч энэ бүх алдагдсан боломжууд бол эргээд ирээдүйд заавал нөхөгддөг байхгүй. Нөхөгддөгтэй харин том нөхөгдөхгүй яа нөхөгдөхгүй гэдэг л асуудал байна. Тэм учраас өөрөлд бизнес эрхлэгч маань эрхлэгчт маань үнэхээр одоо бүтээмжэд толгуурлсан те илүү өгөөчтэй бизнесийн үр ашиг бий болгох тэр сонирхол нь байгаа гэдэг. Тэр сонирхолд одоо байгаа манай хууль эрх зүйн орчин, одоо байгаа манай энэ төр засгаас бий болгосон тогтолцоонууд л тэг болоод байгаа шүү дээ. Энэ тогтолцоо илүү уянгатан, илүү бизнесийнхэн зохиодог тэр чиг шиг рүү нь хурдан оруулж өгсөн юм байна. Тэгэх юм бол өөрөөр бизнес бол тэлэх их амархан байгаа. Тэлсэн бизнес бол эргээд хүндэл хөрөнгө оруулалт хийдэг. Тэгэхээр залуучуудыг их шүүмжилдэг л дээ. Өнөөдөр Монголын нийгэм байгаа залуучуудыг маш их шүүмжилдэг. Өөрөөр хэлбэл хамгийн их шүүмжилд өртсгөн их залхуу байна, хойрго байна гэл ингээд ингэдэг. Гэхдээ миний бодлоор энэ нийгэмтэй уялдуулаад авах юм бол манай залуучууд харин ч юм бас хийдэг юм шиг харагдаж таны бодлоо. Уг одоо бид нэр хэлдэг шүү дээ. Мөнгөөр биш мөнгөөр тарих танилаар ус тарихаараа л бид нэр амьдрцгааж шүү дээ. Тэгээ одоо бидний алдчих байгаа алдаа болгоно бидний их онцгой оноо болгоно бидний их байгаа. Тэм учраас залуучуудаа ерөөс нэг өдөр ч гэсэн зүгээр хөтгөх суу. Тэгээ зүгээр байлгах сонирхол нь бол дандаа одоо бусад хэтгэдүүдийн сонирхол байдаг. Тэрнээш чи өөрөө хөдлөл байх юм бол чиний амжилт ойрхон байна. Тэгэхээр бүх зүйл дээр амжилтаа ахиулж чадж чинь үгүй юу гэдгээр өөрийгөө хэмжиж яваа. Тэгээ зорилгоо одоо дээр нь хүүхэд байхдаа мөрөөдж исэн мөрөөдлүүдээ бид нэ бодит амьдрал болохын төлөө ажиллах хэрэгтэй. Тэрнээш бол одоо хин нэг улс төрчийг гарч ирээд нэг ганц нэвтрүүлэг явуулахад дагад намират ч юм уу. Эсвэл одоо зүгээр нэг 30-аас доош насны залуу амьдралын алдаа нь осносоо их байдаг. Тэгэхээр алдсан болгон дээр нь жишээ нь чичлээд байх хэрэгтэй юм уу те. Дээр нь урам гэж зүйл байна залуу хүнд. Тэгэхээр урам өгдөг байгууллага бол бараг байхгүй шахан болчихсон. Тэгэхээр өхөөсөө илүү өдр болго урам руу дандаа гутгах шааж байдаг. Тэгтэл өнөөдөр энэ залуу хүмүүс чинь төрж гарч ирээд юм уу эсвэл энэ амьдрал дээр явахтаа тодорхой заавар тий тодорхой одоо гарын авлаггүй бүгд өөрсдөө үзэж байгаа шүү дээ. Тэгм учраас бол залуучуудын ойлголт тусалж байгаа одоо ахмадууд залуучуудын ойлголт тусалж байгаа одоо төрийн төвшөөд за эргээ залуучуудын үргэлж одоо амьдралд нь хөл олоход нь дэмжлэг үзүүлж байгаа бизнесийнхээ компаниудтай бид нэр үргэлж нь ягт хамтарч ажиллахын төлөө бол байдаг. Тэгэхээр залуу хүн гэдэг нь ерөөсөө зорилгоор амьдарч байгаа юм хүн шүү дээ. Тийм учраас өөрөөр залуучуудыг илүү зөв хурцлж те илүү нэгдүүлж ингэж чадах юм бол энэ улс орны хөгжил бол өөрөө жинхэнэ агуулгаараа цаашаа явна. Тэгэхээр Монголын залуучдын холбооноос залуучуудыг ажилдаа болгох ялангуяа зорилгод нь хүрэх юм суурийг нь тавихад их ажиллаж байна. Эмнээс гадна хувь хүний хөгжил гэж нэг юм байдаг. Хувь хүн залуу хүн ялангуяа өөрийгөө хөгжүүлэх за чөлөөт цагаа зүгээр ингээд нэг юм нөхцөөж өнгөрөхгүйгээр өөртөө хэрэгтэй зүйл дээр одоо ашиглахч байт юм уу? Энэ тал дээр бас ажлууд хийдэг болов уу? Хэрвээ хийдэг бол ямар ажлууд хийж байгаа бол? Монгол залуу хүн гэдэг цуврал лекцүүд бид нар байнга явуулдаг хөтөлбөргөө.
Тэгээ энэ цуврал лекцээр амжилттай яваа залуучуудыг бид төр тодруулж оруулж ирж байгаа. Тэгээ энэ цуврал лекц маань өргөжөөд одоо бид төр Forbes Mongolia-тай хамтраад 400 залууг бид нэрлэх гэж байгаа. 40-оос доош насны амжилттай явж байгаа 40 салбарын 400 залуу. Тэгэхээр өөрөөр 40 салбарт салбар өргөжт 10-10 залуу. За одоо медиагийн салбарт одоо телевизээс амжилттай явж байгаа залуучууд ороод байна тийм. Хөрөнгө оруулалт гээд тэгэхээр хөрөнгө оруулалтын чиглэлээр амжилттай ажиллаж байгаа залуучууд тийм. За хоол хүнс гээд тэгэхээр хоол хүнсний чиглэлээр ажиллаж байгаа амжилттай явж байгаа 10 залуу. Өөрөөрлөлт Монголын одоо маргашиг өөрчлөх өнөөдрийн амжилттай явж байгаа 400 залууг л бид нэр Forbes дээр аль бисаар нэрлэх гэж байгаа. Дэлхийн бусад бүх улсууд Forbes дээр энэ залуучуудаа гаргаж ирж өөрсдийнхөө хэмжүүрийг тогтоодог. Тэгэхээр өөрөлд Монголыг хэн өөрчлөх юм? Энэ залуучууд л өөрчлөн. А тэгэхээр яг энэ залуучууд нь хэн хэн байх юм бэ гэдэг нь бид Forbes та хамтарч зарлана. Тэгэхээр энэ зарлах ажлыг бол бид нэр бүхий л одоо Монголын одоо салбар салбарын идэвхтэй байгаа төрийн байгууллагууд, төрийн бүс байгууллагууд бизнесийн компаниудаас бид нар залуучдынхаа саналыг бол авч байгаа. За тэгээд салбар болгон дээр нийгэмд хүлэн зөвшөөрөгдсөн нэр хүн бүхий 3-3 шүүгчийг бид нэр одоо сонгож тавина. Тэр 3 шүүгч Forbes Mongolia-гийн редакц Монголын залуучдын холбооны гүйцэтгэх хороонд өөрөөр за энэ 10 залууг бид нэр одоо энэ салбарын хамгийн амжилттай явж байгаа 10 залууг бид нар нэрлэмээр байна гэдэг гээд санал болгоно. Ингээд Forbes болоод Монголын залуучдын холбоо хамтраад өнөөдөрөгдсөн энэ 400 залууг зарлаж Forbes сэтгүүлийн одоо бүхэл бүтэн дугаар болгож одоо цацх юм аа. Тэгээ гадаадаас бизнес хийх гэж ирж байгаа хүмүүс за манай салбарт ямар залуучууд байна гэж харахтал байж идэг. А манай бизнесийн одоо компанид ажиллаж байгаа залуучууд за манай топ 10 чинь энэ шүү дээ гэд нөгөө 10-ыгаа одоо гүйцэтгүүлэх төлөө ажиллаж идэг. Ийм их цоош нь эрүүл тогтолцоо бий болох гэж байна. Хэмжүүрээ тогтоохоос гадна эндээс нэг юм харагдчихэнд залуучууд үлгэр дуурайл авах хүн тэ болсон гэсэн үг. Үлгэр дуурайл авч тэрний одоо амжилтанд ялангуяа яг өөрийнхөө салбарт ажиллаж байгаа 10 шилдэг залуу гараад ирвэл тэр 10 шилдэг залуугаас суралцах давхар тэ тэр 10 залуутаа бас хамтарч ажиллах эрмэлзэл төрөгч байд юм уу? Ийм одоо бас эрэг хамтлаг гарч ирэх юм. Үлгэр залуучуудад 10 залуугийн хийж байгаа бизнес тэр юмд бас хөрөнгө оруулах итгэлийг бий болгож өгч байгаа. Нөгөө талаар бас тэр 10 залуугийн ажиллаж байгаа компанид нь очиж ажиллах тэр эрэлтийг бий болгож өгч байгаа. Гэхмэчлэн дээр ингээд маш их олон сайн эрэг юм одоо нөлөөлөлүүд байгаа. Тэгэхээр энэ бүх зүйлийг бид нэр одоо ямар нэг мөнгө төрөг аваад ч юм уу эсвэл одоо хин нэгний одоо түлхээсээ шахасаар хийж байгаа ийм зүйл биш. Энэ бол бид нэр дэлхийн хэмжүүрээр Монгол одоо өөрсдийнхөө итлэн өөрсдийнхөө төвчнийг л бид нэр тогтоож гаргаж ирэх гэж байгаа юм л зүйл. Тэгээ энэ 400 залуу л Монголыг өөрчлөв. Бид нэр энэ 400 залууд одоо итгэл хүлээх гэж олон болон одоо зөүлүүд дээр бид нэр бидний үлгэр дуурайлал бидний одоо жинхэнэ даган дуурайх одоо энэ зүйлүүд нь болно гэж ингэж л ойлгож байгаа. За баярлалаа танд сонирхолтой ярилцлагыг билгэсэн танд баярлалаа. Залуучууд ялангуяа энэ ярилцлагыг их шимтэн үзсэн байх гэж итгэж байна. Таны ажил өндөр амжилтыг хүсье. Мөн залуучуудынхаа ажил устдаас өндрөөс өндөр амжилт хүсье. Үзэгчдээ иглийн зочны цаг энд хүрээд өндөрлөж байна. Энэ удаагийн зочны цагт Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Мөнх Бат оролцсон юм а.